өнөөдрийн мэнд хүргэе. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 2 дугаар хэлэлцүүлэг эхэлж байна. Улс төрийн намаар эхэлж байна. 1990 оны хавар улс төрийн намаар эхэлж исэн юм а. Ардын их хурлын хуралдаанаар Монгол Ардын Хувьсгалт нам нийгэм төрийг удирдан чиглүүлэгч хүч мөн марксизм ленинизмийг үйл ажиллагаанда удирдлага болгосон Монгол Ардын Хувьсгалт нам Монголын нийгэм төрийг удирдан чиглүүлж хүч мөн гэсэн тийм зүйлээс өөртөө татгалцсан. За түүний дараагаар улс төрийн намын тухай хууль гарсан. Энэ хуулийн төсөл дээр олон талаас олон хүн оролцсон. Тэр чуулган дээр болж исэн үйл явдлыг мэдэж байна. Би бас нэг 10-р хуудас гар бичмэл сая олдсон. Цагаан дээр хараар бичсэн улс төрийн намын тухай. Тэр үед олон намын тогтцооч гэж хаа байлаа, улс төрийн нам гэдэг сонгодог утга нь хаа байлаа. Гэхдээ биднес бол бас цагаан дээр хараар атар газрыг хагалж ийсэн юм а. Өнөөдөр бас яг энэ улс төрийн намаар эхэлж байна. Тэгэхээр энэ улс төрийн намын тухай хуульд бол тэр улсын хэмжээнд гэдэг санаа бол одоо хүртэл байгаа юм а. За дээр нь бол энэ хуулийг бол дээшээ харж хагаад энэ заалтыг бол оруулчаагүй. Нэгдүгээрт бол яасан гэхээр бол үндсэн хуулийн тэр найруулж оруулж ирсэн дотор байгаа нам үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 10 цаасны дагуу байгуулагдж улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулна гэж. За үндсэн хуулийн 16-гийн 10 гэж одоо ямар зүйл байна вэ гэж. Тэгэхээр энд бол ингэж хэлж байгаа юм л да. Нам олон нийтийн босад бүх байгууллага нийгэм төрийн аюулгүй байдлыг сахиж хуулийг дээдлэн биелүүлнэ гэж одоо үйлчилж байгаа үндсэн хуульд байгаа. Энэ дагуу нам олон нийтийн байгууллага дэвлэн нэгдэх эрхтэйгээд энэ дагуу байгуулагдах эрхийг бол нээлттэй. Харин нийгэм төрийн аюулгүй байдал тийм үү тэрийг сахин хамгаалж хүндэтгэж хуулийг биелүүлэх үүрэг гэдгийг бол зааж өгсөн. Тийм учраас бол энэ заалт бол 19-1 иштрихт болгож бий дааж орж ирж байгаа маа. Хоёрт нь бол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулна гэдэг бол дэлхийн нийтийн ерөнхий жишг байна. Харьцуулсан ирэх зүгээр. Энэ бол түрүүн баасан хүү гишүүн бодлогын байх уу, зохион байгуулалтын бүтцийнх байх уу гэдэг нь энэ бүтцийг хилээгвэ гэдгийг хэлье. Энэ бол улсын хэмжээнд бодлого үйл ажиллагаа явуулна шүү. Зөвхөн нэг орон нутгийн хэмжээнд явуулахгүй шүү. Зөвхөн нэг шашны бүлгэрхэх байдг юм уу, явцсан үйл ажиллагаанууд явуулахгүй шүү. Бодлогын үйл ажиллагааг улсын хэмжээнд явуулах юм шүү гэдэг бас нэг зарчим сууж өгсөн учраас тэр нь улс төрийн намынхаа хуульд одоо ингээс нэвчэн суугаад ирсэн учраас энэ бол энэ заалт орсноор одоогийн байгаа улс төрийн намуудыг бол одоо ингээд төрөх хязгаарлах зүйл огтхонч байхгүй гэдгийг бол одоо хэлмээр байна. За хоёрт нь бол энэ төслийн зүйл дээр бол улс нам иргэдийн улс төрийн хүсэл зоригийг илэрхийлж улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулна гэж байсан. За найруулга нь бол нам үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 10 цаасны дагуу байгуулагдж улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулна гэж. За манай зарим гишүүд бол хасах санал оруулж байгаа. Энгээр санал хураагдах байха гэж. Би бол энэ төслийг улайрын дэмжих гээд байгаа зүйл бишээ. А гэлээ гэхдээ эн чинь бол судалгааны үндсэн дээр бусад улсуудын үндсэн хуульд юуг заасан байдгийг харж үзэж дээр нь одоогийн үйлчилж байгаа улс төрийн намынхаа хуулийн утга агуулгыг цааш нь баяжуулан хөгжүүлэхийн тулд оруулж ирж байгаа заалт юм аа гэж. Энийг бол мушгиж гуйулаад байх шаардлага байхгүй гэж ингэж бодож байгаа. Одоо жишээ нь 330 суманд бол заавал одоо зохион байгуулалтын нэгжтэй байхыг бол одоо зааж өгж байгаа хэрэг биш шүү дээ. Инхээр чи хүмүүст биш дээ. Хүмүүс бол юу гэж ойлгох вэ? Нэрээ улсын хэмжээнд нам үйл ажиллагаа явуулна гэхээр ерөөсөө намжуулаад үр чигтэйхэн болчих юм байна гэж. Өнөөдөр хүмүүст бол одоо таалагдгийг гэсэн үг хэлий гэвэл намыг муу хэлэх, намыг үгүйсэх асуудал байна. Нам бол сайн дүр уран сайхан биш. Нам бол яг төрийн бодлого өөрийнхөө бодлогод оролцсон, засгийн эрхийг барилцахад оролцсон гэдгээр нэгдсэн төрийн бодлогоороо өрсөлддөг ийм одоо улс төрийн байгууллага. Тийм учраас энэний зохион байгуулалтын гол зарчмыг бол эндээ суулгаж өгөхөөс аргагүй байгаа. Дээр нь энэ дор төрөн хүмүүс уншаад байлаа. Дараагийн зүйлүүдийг багц багцаар нь явмаар юм шиг байлаа. Сая бол харин хоёр зүйлийг яг нийлүүлээд ярьсан. Дараагийнх нь болохоор бүтэц зохион байгуулалт
төсөл дээр болохоор бол болцлыг гэж үг байсан, тэрийг бол ажлын хэсэг бол нөхцөлийг гэдэг үгээр сольсон байгаа. Энэ мэтлэнгээр тэгээд гишүүдийн тооны босхийн асуудал гээд 3 хувааж авч үзэх нэ гэдгийг бол манай гишүүд ойлгож байгаа байхаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр энэ дээр холбогдуулаад хэлэхэд бол энэ улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулна гэдгийг их хурл хаслаа гэвэл бид ингэж ингэж болох юм байна. Их хурл дээр тэр үедгээ хилцэгдээд хасагдсан гэдэг асуудал яригдан, тийм учраас тийм юм байхгүй шүү. Улс ямар ч нам улсын хэмжээнд бодлогын үйл ажиллагаа явуулна гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Дээр нь орон нутгийг улс төржүүлэх гэж ингэж ярьж байна. Тийм юм бас байхгүй. Одоо жишээ нь суманд улс төрийг аль болохоор багасгахын тулд нутгийн удирдлагын хуулиндаа хийж өгнө, улс төрийн намын хуулиндаа хийж өгнө. Өнөөдөр үндсэн хуулиар орон нутгийн үйл ажиллагаа явуулгыг хоригдно гэдэг заалтыг хийж өгч бас болохгүй байна гэж ингэж үздээ. Ийм учраас аливаа асуудлыг бол бас олон талаас нь бодоод одоо үйлчилж байгаа энэ үндсэн хуулийнхаа заалт, одоо үйлчилж байгаа улс төрийн намын хуулийн заалт, төслийн заалт, ажлын хэсгээс оруулж ирсэн заалтуудаа харьцуулж үзэжээ саналаа өгнө гэдэгт итгэж байна. За, эрхэм гишүүн магны бэлэгт